QWERTY буюу тавчлууртай утсан дээр speed dial хэрхэн тааруулах вэ? QWERTY утсан дээр speed dial тааруулахын тулд та menu, contacts, speed dial хэсэг рүү орно. Speed dial хийх тоогоос сонгож ороод sign to call-ыг сонгож яаралтай буюу шаардлагатай үед холбоо барих дугаарыг зааж өгнө. Ингэснээр та сонгосон тоон дээр удаан дарахад таны тааруулсан дугаар руу шууд дуудлага хийгдэх болно.